За, ингээд энэ улирлын эхний довтолгоог Pirates баг гүйцэтгэж байна. Үлэмжийн довтолгоо амжилттай боллоо. Алжлаа. Келли Чон бөмбөгцөлд туршаа хурдан довтолгоо эхлүүлсэн ариун цэцэг. За, өөрөө довтолгоо төгсгөсөн Улаанбаатар Амзус багийн эхний оноо. Баяшаа гэсэн энэхүү тэмцээнд оролцоод дөрөвдүгээр байрын шагналт одоо шагнал барьж шалгарсан. За, Amazon-оос Болор Эрдэнэ оноо авлаа. Хожигдсон тий. Дараалсан 13 хожлыг авсан санагч шүү. За, урагшаа хурдан довтолгоонд гарч ирсэн Намуунагийн довтолгоон дээр MVP ариун цэцгийн хаалт амжилттай боллоо. Болор Эрдэнэ заслааны араас хангалттай зай гарсан тал сул шидсэн Болор Эрдэнэ шидэлт амжилттай болж байна. Ингэснээр Улаанбаатар Амзус багийн 7 дахь оноо. Хувьд бол холын зай шидэлдэг бол их л өндөр хувьтай шиддэг тамирчин байсан да. Энэ удаа шидэлтээ алдсан Болор Эрдэнэ өөрөөд явуулсан довтолгоо нь амжилттай болж байна. Холын зай шидэлтийн оновч бол бас онцгой байгаа шүү. Үнэхээр одоо өндөр хувийн гүйцэтгэлтэй байгаа. За, ерөөс нь хоёр дамжуулалтаар эсрэг багийн будалтай байгаа ариун цэцэг оноо авлаа. За, зүүндээ залаад явсан өндөр хамгаалагчийн эсрэг дундаас зай гаргаа шидсэн гоё шидэлт байна. За, Келли Чоны цэг тэгээ Амар Робинс гэсэн тамирчин бол сүүлийн одоо 3 Women's Series оролцсон байгаа. Тамирчдад бол гар нийлсэн байгаа болов. За, Анучин талбай дээр орж ирээд бөмбөг эхний хүрэлт дээр бөмбөг алдуулчлаа зөрөөд. За, Улаанбаатарын хулангийн сул хоёр оноо олж хувирч байна. Атгуулсан. Солонгын эсрэг Робинсон шахаад явсан. За, маш хүчтэй контакт аваад довтолсон. За, Италийн төлөө бас тоглоод амжсан. Харин бэлтгэл сургуулилд бол сайн байгаа. Бул булын олон зай шидэлт оновчтой боллоо. Зовж дараа үзэгчтэй Амазоос багта байсан юм. Тий, байсан. За, Амар Амазоос бөмбөгтэй байсан хэвээр. Болор цэцэг самбардаа довтолцсон. За, эхний хагасын сүүлийн минут ажиллаад эхэлчихсэн байгаа. Ануучин алдаатай довтолгоог амжилттай болгосон. Ардаа үлдээсэн Хулан. Хулан баруундаа дайраад алхаад орсон самбардсан төгсгөл оновчтой. За, Улаанбаатар Амазонсын 40 дахь оноо. За, Хулан урагшаа дамжуулалт гаргаж өгсөн ариун цэцгийн хоёр оноо болж хувирчээ. Чон давуулж өгсөн ариун цэцгийн хоёр дараалсан довтолгоо амжилттай болж үзэгчтэй. Ингэснээр 3 улиралд авсан нийт оноо авалт гэсэн үг. Цацралын шидэлт оновчтой. За, эхний хагас одоо довтолгоо ер нь Хулан бөмбөгийн ямартай ч өөрийн болголоо. Доор ирсэн дамжуулалт Хулан ариун цэцэг гэсэн ослол хоёр оноог авч байна. гэдэг бол манай үзэгчид бас мэдж байгаа байх. Тэгээд дээд лигт орж ирснээсээ хойш одоо яг хүлээлтэнд хүрэхээс төдийлөн сайн тоглолт үзүүлэхгүй байгаа. Нөгөө талаас Бат-Эрдэнийн ариун цэцгийн оноо ингээд 11 дахь оноогоо авч байна. Үлэмж зөрөөд орсон. Оны Азийн аваргад бол тун сайн тоглолтыг үзүүлсэн. За, Чоны дундын зай шидэлт амжилттай болж байна. Оновчтой болдог юм байна. Минзармаа хөдөлгөөн дээр зүүндээ зөрж ороод хуйтар довтлох. За, хоёр дахь боломж үүсээд Чон 3 онооны шидэлт оновчтой болсон. Булбул бөмбөгтэй өөрөө хөл алдаад унсан доор өгсөн дамжуулалт үлэмж. Довтолгооны секунд дуусч байгаа яарчлах хэрэгтэй болсон үлэмж дундын зай шидэлт нь амжилттай. Төгсгөлөө алдсан урагшаа хурдан довтолгоонд ариун цэцэг ганцаараа гараад ирсэн Бат Эрдэнийн ариун цэцгийн довтолгоо амжилттай болж байна. Дээр бөмбөгөө алдсан. Чон урагшаа ганцаараа гараад ирсэн довтолгоо нь амжилттай. За, ер нь Улаанбаатар Амаз нүжин рүү задлсан. Үлэмж зайдаа авсан дундын зай шидэлт нь оновчтой. Зочтой. Живсэн тулган. За, 3 он шидэл амжилттай. Уг нь бол түрүү яг л ярьж байсанчлан холын зай Робинсон Болор цэцэг ер нь тавтаа солилцсон байгаа харагдаж байна. За, нийлэн гэж энэ залуу тамирчны дамжт яг анх тоглож байхдаа нэг иймэрхүү тоглогч байсан шүү дээ. Энд төгслийг санагдуулан тийм тоглолттой тоглогч байна. Цацрал хоёр дахь удаага холын зай шидэлтийг унагалаа. За, үлэмжийн бас өнгөрсөн улирлын эмэгтэй дээд лигийн шилдэг амжилттай агцсан тоглогчийн шагналыг хүртсэн байгаа. Цацралын шидэлт оновчтой болсон. За, бөмбөг шилжсэн Амар Робинсон холын зай шидэлтийг гүйцэтгсэн 3 оноо. 30 он үнэн зөрүү. За, үнэхээр гоё хөнгөн шидэж байна. За, зөрөөд үлэмжийн дундын зай шидэлт оновчтой. Болор цэцэг маш гоё алхсан. Самбардсан тоглоогоо алдчихлаа. Араас нь Болор Эрдэнэ авч. Баруун талаас авсан. За, буцаагаад Солонгос шалгаж өгсөн. За, энгийн бөгөөд маш гоё Робинсон. За, хамгаалагч бол ардаа оргичлоо. Хөлийн ажиллагаа ч их гоё боллоо. Амар Робинсон тэгээд. Шидэх хэрэгтэй болсон. Бөмбөгийг өөр дөрөө удаацсан. За талбайн гол Ос 3 шидэлтийг гүйцэтгсэн шидэлт амжилттай. Жуулт бөмбөг алдуулсан. Урагшаа хурдан довтолгоонд Анужин гарч ирсэн. За ингэлэг дохиод Булбулд үлдээсэн дамжуулалт нь хэлбэр 2 оноо боллоо. Байна. Хявцантулам өөрөө дайраад явсан хэцүү байдлаас дэвсгсэн. За доороос үлэмж ярин нэмээд довтолчлоо. Намныгийн шидэлт амжилтгүй болсон. Гэхдээ бөмбөг таслагдсан. Булбулын 2 оноо болсон. За Амазонс амжилттай болсон Анужин Булбул. За Булбул араас оноо авалтууд дараалал 4 оноог авчлаа. Цэг. Робинсон гоё дамжуулалт өгсөн. Доор аваад төгсгсөн. За бай. Ардаа үлдээсэн Робинсон зүүндээ дайраад явж байна. Хоёр хамгаалагчийн өөдөөс ямар гоё хөдөлчөө.